За энэ хууль хэрэгжүүлэхтэй холбоотой улсын хурлын тогтоол баталж байгаа нь зөв баха. Энэ засгийн газар дүүрэг болгож байгаа хэд хэдэн заалтууд байх шиг байна. Тэгээд түрүүн энэ хуулийг хэрэгжүүлэхэд энэ орон нутгийн төсвөөс санхүүжүүлэх арга хэмжээ гэдэг нэг нэлийн том хэсэг байгаа юм л да. Одоо тэгээд ерөөсөө яг энэ өмнө батлагдсан хуулиудыг харахаар энэ орон нутгийн төсвөөс санхүүжүүлэх арга хэмжээ гэдэг ингээд баахан арга хэмжээнүүдээ санхүүжүүлэхийг үүрэг болгоцсон байгаа. Аймгийн иргэдийн хурал, сумын иргэдийн хурал. Тэгээд харамсалтай нөгөө нэг төсвийн тухай хууль дээр энэ орон нутгийн хөгжлийн сан дээр энэ мөнгө нь байдгүй ингээд хууль ерөөсөө хэрэгжиж чаддгүй байхгүй. Ерөөс чаддгүй өмнө батлагдсан хуулиуд. Тэгээд баахан л одоо ингээд орон нутгалуу орон нутгаас болохоор эрх мэдлийн босоо болгож аваад байдаг. Дандаа ингээд дарга нарын дээрээс томлно гэж эрх мэдлийн аваад байгаа мөртлөө санхүүгийн үүрэг хүлээлгээд эргээд орон нутгад нь санхүүгийн үүрэг хүлээгээд байдаг юм буруу тогтолцоо бид нар яваад байгаа юм байна. Тэр энэ бол маш чухал хууль. Маш чухал хууль. Одоо цаашдаа бид нар энэ мал махаа экспортод гаргаж чадах уу, малчтынхаа энэ өрхийн орлогыг нэмэгдүүлж чадах уу, яг энэ чинь хүлээцсэн маш их том хүлээлт байгаа юм л. А тэгэхээр орон нутгийн төсвөөс санхүүжүүлэх энэ арга хэмжээ гэсэн энэ арга хэмжээ нь ч бас нэлээх хэмжээний санхүүжилтийн их усөр шаардлагатсан юм арга хэмжээнүүд байгаад байгаа шиг байна л да. Миний ойлгож байгаа. Тэр энийг ер нь яаж одоо цаашаа зохицуулах юм бэ? Би нэг санал гаргаад энэ хууль хэрэгжүүлэх арга хэмжээний тухай энэ дээр бас тодорхой энэ төсөв энэ хуулийг хэрэгжүүлэхтэй холбоотой шаардлагатай төсөв хөрөнгө улсын төсвөөс яг юун санхүүжүүлэх юм? Аймаг орон нутгийн энэ орон нутгийн төсвөөс яг юун санхүүжүүлэх юм? Тэр санхүүжилтийн их усүрийг яг хаанаас нь яаж баталж яаж явуулах хэвээр гэдэг нь жаахан тодорхой маягаар засгийн газарт үүрэг болгосон дээр хаа. Тэгэхгүй бол энэ хууль чинь хэрэгжихгүй шүү. Хэрэгжихгүй. За. Тайлбар өгөх үү? Гарамж өгш үү? Бараг санал хэлчихлээ тий, тэ. За, за. За, ажлын хэсэг хариулъя. Хэн хариулах вэ? 82 дугаар хөрөх. Баярлалаа дараа хариулъя. За, Камглан гишүүний асуултанд хариулъя. За, зарим арга хэмжээ нь бүтэн одоо орон нутгийн төсвөөс санхүүжигдэхээр биш байгаа. Ихэнх нь бол улсын нэгдсэн төсвөөс за үзэлтэй ажхуй хөнгө үйлдвэрийн яамаар дамжаад ингээд санхүүжигдэхээр байгаа. А тухайн орон нутг бол бас энэ мал эрүүлжүүлэх чиглэлээр дэд хөтөлбөрүүд гаргаж хэрэгжүүлнэ. Тэгээд тэр хөтөлбөрөөрөө дамжуулаад одоо иргэдийн урлал батлаад ингээд тодорхой хэмжээний санхүүжилт гаргаад явчих болцоотой. А ер нь бол орон нутгаас хэрвээ энэ хөтөлбөр юм байдгүй бид нар өөрсдөө санхүүжүүлээд ингээд явах одоо санал санаачлаг байна гэж ингэж хэлдэг байх. За, баярлалаа. За, гүшүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Байнгын хороо хууль хэрэгжүүлэх зарим арга хэмжээний тухай улсын хурлын тогтоолын төслийг анхны хэлэлцүүлгээр нь батлах гормийн санал гаргасан байна. Энэ гормийн саналыг дэмжий гэсэн санлын томьёолоор санал хураалт явуулъя. Санал хураалт.